ингээд өнөөдөр уг нь би яриага ичээч Монголын улс төрчтэй гэж хэлэх хэрэгтэй байсан. Харин ичих сэтгэлтэй юм байна бас гэж. Ард иргэдийнхээ зовлон зүдгүүр хүсэл сонирхлыг бас сонсдог ойлгодог учраас 40% гэж одоо оруулж ирж байгаа юм байна. Талархаж байна. Гэхдээ харин яагаад 4 жил хүлээгэрэй гэж байгаа юм бол та нарын авдарнаас нэг хувьдаа байгаа мөнгө аягыг чинь бид гуйгаагүй шүү дээ. Монголын төрд эмэгтэйчүүдийн дуу хоолой хамттай байгаа ч л гэж байгаа шүү дээ. Ирчүүдийг бүгдийг хөөгд гарах гэж хэлээгүй. Бид салаа замын уул зур дээр байгаа. Өнгөрсөн 30 жил бид ирчүүд амгаалсан улс төрөөр явсан. Одоо нөгөө салаа зам нь эрэгтэй эмэгтэй хүмүүс хамтдаа шийдвэр гаргаад явъя л гэдэг салаа зам руу орж байгаа. Салаа замын уул зур дээр ирвэл явж үзээгүйгээрээ яваарай гэсэн нэг үг байдэн да. Тэгэхээр Эзэн Чингис хааны маань хөрг зургийн заларсан байна энэ танхимд. Чингис хаан Монгол ээжээс төрсөн. Төрийн шийдвэрийг гаргахдаа насан туршдаа ээжтэйгээ зөвлөлдсөн. Эмэгтэй хүмүүстэй зөвлөлдсөн. Тэрний буруу гэж байхгүй. Яагаад 4 жил хүлээ гэж байгаа юм? Энийг миний асуулт бол 28 он гэж янгалхаа болоод 24 оноос байж болохгүй л гэж би асууж байгаа юм. Яагаад? Яагаад хүлээл гэж байгаа юм? Эмэгтэйчүүд бэлэн биш гэж байгаа юм уу? Биднээс бас бэлэн юм уу? Ирчүүд одоо тэгээ Монголын ирчүүд бэлэн юм уу? Өнөөдөр Германы ард түмэн Меркельд итгэхдээ бэлэн гэж итгэсэн, боломж өгсөн. Тэтчэрт англичууд боломж өгсөн. Монгол ирчүүд өнөөдөр Монгол эмэгтэйчүүдийг яг Герман эмэгтэйчүүд шиг сайн авч явж чадчих заяа юу? Үгүй ээ. Тэдэнд боломж итгэлийг өгөө. Өнөөдрөөс эхлээд яагаад өгөхгүй байгаа юм бэ гэдэг миний асуулт. Хоёрдугаар. Эмэгтэй гишүүд одоо өнөөдөр ингээл орж ирэхдээ одоо жаргалмаа гишүүн байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдээр бол одоо үнэхээр дуу хоолойгоо гаргадаг. Одоо баяр сайхан гишүүн байна. Маш олон хүүхдийн хүчирхийлэл олон асуудал төр. Би бүгдийг нь хэлж чадна. Бидний ойлгодгүй, бидний мэдэрдгүй зүйлүүдийг бас ярьдаг шүү дээ. Хамтдаа улс орноо авч явъя л гэдгийг би хэлж байгаа. Ирчүүдийг зайлуулыг гээгүү. Харин ирчүүд өнөөдөр нэг зүйл байна. Гүй надгүйгээр энэ төр яана. Бидэнгүйгээр яана. Энэ идэв хүүхнүүд ороод ирвэл яаж баллах болоо гэд бодоод ахшиг байна. Би ч үйлдвэрчэнд байхдаа бас тэгж боддог. Гүй энэ үйлдвэрч одоо надгүйгээр амаа шороо өнхөндөө. Гүй энэ одоо тэмцэхгүй байха яана. Энэ одоо мөхөндөө яана. Хүн тэгж бодоод эхлэх юм бол сэтгэл зүйн өвчин тусчих гэсэн үг шүү. Шууд ажиллах хөстө болж яана гэсэн санаа. Энэ үнэн. Надгүйгээр энэ төр яана гэж бодож л байгаа бол сэтгэл зүйн өвчин тусцсан байна гэсэн үг. Тэгэхээр аристократи гэдэг юм л да Платогийн онол дээр элит би шилдэг, би онцгой, би энэ төрийг удирдан гэдэг энэ аристократ үзлээсээ салаад бид демократи буюу ардчил, төлөөллийн ардчил нийгмийн 51.3% төлөөлж байгаа хүмүүс нэг 40% дэвших боломж өгөө л гэж өнөөдөр ярьж байгаа шүү. Өнөөдөр 1.8 сая эмэгтэйчүүд Монголд хөдлөмөр хийж байна. Хувийн хвчлийн 53.2% нь эмэгтэйчүүдийн нуруун дээр явж байна. Тэр зовлон өнөөдөр энэ чуулганд орж ирэх хэрэгтэй байна. Сант Марлын судалгаан дээр гарсан байна. Ер нь бол эмэгтэйчүүд гэртээ хөөхтэй хараад ингээ гэртээ байх нь зөв, ирчүүд улс төрөө ихэнх зөвөө ийм энэ санаа бодол зөв үү гэсэн асуулт асуусан байна. 94% нь зөвшөөрөхгүй гэсэн байна. Монголын ард түмэн өнөөдөр эрэгтэй эмэгтэй ижил тэгш Монголын улс төр шийдвэр гаргалтанд оролцсон. За төрийн байгуулалтын байгуулгын дарга Немагийн их болт гаруулна. За нэгдүгээрт энэ хүн болгоо ойлгож байгаа хэрэг чинь энэ ч эмэгтэйчүүд гэсэн үг байхгүй байна. Аливаа хүсийн төлөөлөл гэсэн үг байна. Нэгд. Хоёрт ер нь хэд хүртэл төвшүүлж болох намуудад маань бас оо боломжууд байгаа гэдгийг хэлэх байна. За гуравдугаарт аливаа хөл бол үзэл бодлын зөрөв зөвшилцөл юм нэг үндсэн дээр л гардаг. Бид нэр хоёр удаа хэлцээд энэ асуудлыг нэг удаа цааш нь нэг удаа нааш нь болгоод ингээд их хурлаараа бүхэлдээ хэлцээл яг өнөөдрийн төв шин түрээд
дахиж ярьж ягаад за дундын хөлбөр юм юм байна гэсэн ерөнхий ойлголцолд ажлын хэсэг банкны хорооны хэмжээнд хүрээд саналаа оруулж байгаа. Одоо яаж шийдэх нь улсын хурлын нэгдсэн уралдаанд оролцож байгаа нийт гишүүдийн эрхийн асуудлаа гэж хэлмээр байна. Тэгэхээр би одоо ажлын хэсгийн 9 хүн, банкны хорооны 19 хүн, улсын хурлын 74 хүн гишүүн хүн болгон дотроо юу гэж бодож одоо хүртэл шийдвэр гаргаж өгсөнтэй бүгдийнх нь өмнө хариулж мэдэхгүй нь хурал удирдах үүргийнхаа дагуу олонхийнхаа саналыг дагаад 31 болоод 41 болоод гэж явж байгаа л одоогийн төвшөнд ирсэн гэдгээл хэлий дааган багшгүй маань. За тэгээд ангил өрхий да. Төөр юм. За сар хүүгийн гам бодр гүшүүн тодруулсан. Хүмүүс таалагдах гад ингээд ярьж яах гэж зарим хүмүүс бодох үед үгүй ээ. Улс орнд өнөөдөр яг ийм л арга зам чухал байгаа. Бид 30 жил яваад ирсэн замаараа эдийн засгаа улс орноо за дампуур уусан гэж муу ярины үг хэлээд яах вэ? Маш муу авч явж байгаа. Одоо бид дараагийн өөр альтернатив боломж байна уу гэдгийг ярилцж байгаа шүү. За яг өнөөдөр бол Инкол даргад буруу байхгүй. Инкол дарга бол тэрий чи хурал зохион байгуулж байгаа төдий хүн. Би ямар нэгэн хүний буруутах марг байна. Харин энэ дээр нийт гишүүд та нар маань энэ дээр анхаарал өгөөч. Бангийн мөн хүртэл хурж ирээд гуйлаа шүү. Үгүй нэрээ бид шараа болж энэ да чаавас. Джентльмен гэдэг бол өөртөө ихтэй байх юм шүү. Эрэгтэй улс төрчид жоохон өөртөө ихтэй баймаар. Тэгээ миний хэлэх гэж байгаа гол санаа бол эрх баригчт минь ээ социал демократ нам гэдэг бол сошиал гэж нийгмийн ардсан нам шүү. Нийгмийн чинь 51.3% нь энэ шийдвэр гарах төвшөнд хүчтэй орж ирье гэдгийг бол бид зүрх сэтгэлээр дэмжих ёстой. За зам Батсуур гүшүүн. За 92 оноос хойш